姐，林明星没秀，你多嘞。你到那边，俺家的大哥孙子那个地带你留去。俺多天的二号就来上班了。白鬼。他那时呢，我当下了，把孙子抱了这个地里白的过了。姑，俺那地弄起来生，他那时白生不到那个地带，姑也好去哄。Өй, байд, тэр хөдлөөр гараад ирдэг чинь үү? Амда, өнөө амаад нь би учир олсах хүрүүч энэ биш байд. За, энэ хоёрыгаа нэгдэлдээ өгчий. Ахгүй хандгүй. Та нэгэн тэл үлдээ гэж бодсоноороо үүнийгээ үлдээ. Ийм ч чихтэр юм болох гэж дээ. Энэ бас тусгүй хэрэг бол. Ингэж шившгээ тарих гэж.